Zaten dostlar kendimizin ben. Zaten onu da tutayım. Minecraft'ın kan tekenlik pişliği gitti. Zaten onu da tutayım. Zaten Minecraft'lar pişliği ko maşı ko orta. Zaten git. Maşı ko tutum ben tuttur onu tutur. Tortuk peşin gitti gayet onu tutayım. Zaten. İn bak mini hamge akni intro atı pişliği ko sorta bugün. Tadık tutum ağa tut. Zaten git şot. Tutayım. Haşa çamak uyuyor atı. Oğlum kurtam. İnce sonu kurez. Tekrar şey oldu. Zat. Ne oldu? Çok katsa da kadar sen yumarık koyun. Oyun o. Ayşe uçuk o. Tihir için ingin. Yine oluyor musun? Tabi o zaman bolsan beni tepçi. Tuğlisi amır bak. Aaa. Ой, хутлж штэ. Зөөц булан барьж явдаг юм маш. Сайн ээж. Асал мухар зам. Ямар итгэдэг юм мухар зам бэ? Sen onu gobalın niçin? So, in çoğunluk. Ya. So, o in. Yo in yuy. Yuy. Ha. Ha, in yan koyma. Зайвцан гарчлаа. Энийг бол плакац гэдгийг би мэдж байна. Юу хийж байна? Наач юу вэ? За тэгэд нөө оо бас мухар зам. Гүй. Нөө цаа. Хоч тун ойрхон байна залуусан. Нөө. Söyücür. Oo. Tabi bu kez de tatlı sorular. Senin şeyin bu kez. За ингээд оо кэ заа тэгэж булгайцгүй тоглоцгоё. Энэ маш та гоё айдсан байна. Та бүхэн нэг MCP айдсанаас татаарай. Миний тоглож байгаа бүх айдсан нь бол MCP айдсан юм. Би буцаад яваад байна. Дэр. Бүгд тэрэ саяны алгаадсан газар дахиж нэг орчих хэвээр байна. За очиж гараад залуусаа.
Ямар сайн хэсэг юм бэ? Муу лаалык хэсэг юм бэ? Ой, ямар муухай юм бэ? Ой, энэ ашгүй. За. Сочир яг тэс учна бодох юм. Би бол энд ирсэн. Энд мохор ингэж яваад ингээд энэ хамгийн цагур зөөлчлөө. Зөөчөр залуусаа. Олдсон шүү. Хожилтун ойрхон байна. Зөөч жаграа. За бүгдээр хожиж чадлаа. За тэгэд одоо дүүптэй холбогдох гэж байна. Тэгээ юм бичлэг дуусгачий. Тэгээд холбогдсоо тэгээ бүлгээцэнд уучлаарай. Тэгээд юу ч өнөөдрийн бичлэгийг үзсэн тань баярлаа. Тэгээд өнөөдрийн бичлэг дуслаа түрүүртээ